Одоо бүгдээрээ өөр нэгэн үхсаатны бие биелгээтэй танилцъя. Бидний үзэн торгууд баяд биегээс ямар хөдөлгөөнөөр онцлог ялгаатай байгааг харьцуулан томогтой холбон ажиглаарай. Ац биегийн домог. Урд цагт ахトゥ хоёр тарай тарж амьдэрдэг байж гэнэ. Нэг өдөр тариага тарихаар явж байгаад нэгэн модны сүдэрт амраад сууж байтал салхи гарч модны нэг салам учрын газар чүргээд буцаа дэшээ цацагдаад байхыг дүүн хараад ахтаа хилчгэн. Нэг модноос ургасан хоёр салам учр газар шүргэн найгаж байгаа шиг хоёулаа биелхүү гэж тэрээр ацтай модчиг савлан биелий, навчтай модчиг найган биелий хэмээн дуулж биелчээ.